Hi Индра. Hi. Hi. Одоо цаг хэд болж байгаа билээ? It's time to go to school. You're gonna go to your school with your hair like that? I want it like a curly ponytail. За яг одоо цаг 7:30, бид нар 7:30 гэж босоод одоо 8 өнгөрч байна. Энэ хоёр сургуульд явах гээд би бэлдээд байж байна. Oh, it's just giving him his toy. I know. It looks like he's fun. Индра форм өмссөн. Борко болохоор биеийн тамиртай? Okay. Is that too tight? He likes my shoe. Just get down. It's okay if he licks your shoe. Oh, my. Би жоохон ийм царайтай байгаа нь би нэгдэхээс тав дахьд нөө шөнөөр ажилладаг. Америкийн цагаар өчигдөр би шөнө 3 хүртэл ажилласан. 3 гэж унтаад тэгээд сая 7:30 гэж сэрсэн. Тэгээд одоо энэ хоёрыг явахлаар бас буцаад хичээлээс нь автал нь унтна. За би тэгээд шөнө ерөөсөө 4 цаг унтсан царайтай бичлэг хийж байгаа болохоор та нар миний бичлэгэнд заавал лайк дараарай, subscribe, тэгээд мэдээж коммент үлдээгээрэй. За би энэ сая 12 гээд босоод одоо 12:30 болж байна. Тэгээд усанд орчихсон төстэй. Одоо тэгээ гарахад бэлдээд. Hi. Indra, say hi. How was school today? Good. What did you eat? I ate like rice with milk or something and carrots and stuff like that with soup. Like будаатай хорог? No. No, будаатай шүл? Regular. За бид нар одоо агааг нь авах болоогүй байгаа. Тэгэхээр манай эгчийнх рүү хальт орох гэж явж байна. За бид нар дөнгөж сая гэртээ орж ирлээ. Сая тэгээд эдэн хоёрыг хичээлээс нь авчаад замаараа дэлгүүр ороод тэгээд наашаа гарсан. Аа сая дэлгүүрт номин дотор явж лөө. Тэгээ номин руу орох гэсэн чинь нэг миний бичлэгийг үздэг охин "Өө Амка эгч байна" гэсэндээ би хоёр хүүхэдтэй явж байсан болохоор ерөөсөө сайн мэндэлж ерөөсөө амжаагүй. Манай нохой иймэрхүү хоол хаяа нөгөө заримдаа хоолны үлдэгдэл энэ тэр байхгүй, нохойнд өгөх юм байхгүй үед эсвэл яарсан үед энийг өгчдөг. Энэ бас нэг жоохон 50 г. За номинд хэдэн юм хямдарсан бас ингээд ийм жуус, шампунь энэ тэр хямдарсан бас авсан. Биеийн угаагч дууссан байхаар нас авсан байгаа. А ийм печень бас хямдарсан байсан. Би энэ digestive гэдэг айгуу дуртай. Энэ печень өөр чинь mozzarella cheese бяцлаг авсан байгаа. Би өнөөдөр бяцлагаар паста цагаан өнгөтэй тахианы махтай паста хийнэ гэж бодоод. За тэгээд энэ хоёрт үзэг бал штрих хүүхдийн хичээлийн юмнууд авсан. За дээрэс нь пастандаа хэрэглэх энэ heavy whipping cream энэ миний яг хэрэгтэй юм мөн үгүй би бас мэдэхгүй байна. Ямар ч байсан англиар heavy cream гэж хэрэглэх хэрэгтэй. Энэ whipping cream гэсэн. Тэр би яг ялгаагүй адилхан байх гэж бодож байна. За дээрэс нь энэ Living Good энэ пастаас хямдарсан байсан. Гэсэн тарханд ирснээс хойш ерөөсөө усанд ороод тос түрхэхээр ингээд хуурай хэвээрээ байгаад байдаг. Тэгээд энэ тос coconut oil түрхэж үзье гэж бодоод энэ хэдэн балруул энэ хоёрт бас энэ хоёроос яаж зүгээр ах вэ? Дэлгүүр ороод бас юм авахгүй гарч чадахгүй. Okay. Right, Indra? What? Okay, go wash your hands. 3:40 болж байна. Homework time. Right? Mm -hmm. Let me see if it erases. Yeah, see? Look. Oh. Okay, good. Даалгавраа хий. Everybody's watching you. What? За энэ хоёр даалгавраа хийж байгаа хооронд би гэрээ цэвэрлэнэ.. We just cooked that. We just cooked that. Food is ready. It's so delicious. I tried it before you cut it. You say, say it on camera. <laughs> Better than the food that we've tasted at school. It's delicious? Yeah. Okay. Indra. So sticky cheese. Yeah, you like it? Yeah, and so sticky cheese. Yeah, sticky cheese is good, right? Галт тогоогоо нэг иймэрхүү л олголоо доо. Том өрөө болохоор нэг иймэрхүү. Хогоо шүрцэн, хогоо гаргачихсан. Шүдээ угааж байна уу чи? Okay. За манай хоёр 8 гээд орондоо орсон. Нүүрээ мугаагаад тэгээд одоо 9 цаг 15 минут болж байна. Би одоо Америк руу ажлаа хийх гээд сууж байна. Hi guys, яг одоо цаг 12:36 болж байна. Тэгээд өнөөдөр ажил маань жоохон эрт дуусчлаа. Тийм болохоор эрт унтах юм шиг байна. Сүүлийн бараг 7 хоног биш ээ, сүүлийн 3 хоног бараг дандаа 3 4 цаг өглөөний болгож унтаад байсан. Тэгээ өнөөдөр эрт унтах байгаад аймар баяртай байна. Тэгээд бас нэг юм нэмж хэлэхэд сүүлийн бараг 3 хоног миний яг аппетит аймар хөдлөөд тэгээ би ингээ яагаад гэнэт аймар аппетит хөдлөөд байна гэж бодсон чинь яг сарын эхэн байж таарад тэгээ ингээд юм шоколад моколад юм хум аймар идмээр санагдаад яг тиймэрхүү үедээ би айгүй их шингэн юм уувал аппетит багасдаг юм шиг надад санагддаг. Нэг тиймэрхүү сонинтай байна. Эмэгтэй хүн бас л хэцүү юм аа. За тэр яг би одоо ингээд нүүр амаа угаагаад унтах гэж байна. Tomorrow. За сайн байцгаана уу? Хагас өдрийн мэнд. Өчигдөр манай нөхөр Тарханд ирсэн байгаа. Хөдөөгөр явж байгаа тэгээд өчигдөр ирээд өнөө өглөө бид нар pancake хийж идэж байна. Like this. And the dress is on the Өглөөний цайнд pancake хийгээд идэж байна. Тэгээд одоо цайгаа уучхаад бид нар бүгдээрээ за энэ хоёр ийм тоглоом эвлүүлээд сууж байна. Нөхөр эрэхтэй ийм хүүхдийн тоглоом авчирсан байсан. Хэсэгхэн зуурч гисэн сатааруулж байгаа шиг байна. Өглөө намайг сэрээж мэрэхгүй ингээд тоглоом тоглуулсан. You guys finished? Ooh. Wow, beautiful. Good job. За бид нар өдөржингөө гадуур явж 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 ирээд одоо би brownie хийж байна. За миний brownie нэг иймэрхүү. Уф. За тэгээд одоо бид нар brownie идэнгээ. And I Кино үзнэ. Ямар кино гэдгийг та нар таарай. And look at this. I made my own money box. My money box.